2022 оны төсвийг асууж танилцлаа. За энд нэг 2-3 том зарчмын асуудлууд бид нэр ер нь бас нэг ярьж ойлголцсон зүйтэй юм шиг байна гэж бодож байгаа. Энэ юу гэхээр одоо төсвийн үр зээлийн асуудал, үрийн дарамт өөрөө их өндөр байгаа. Та бүхний оруулж ирсэн югаар төсвийн үрийн мэдээлэлдээр 2022 онд 31.4 их найд, 23 онд 32.7 их найдын төсөөлөлтөй. За 24 онд бол 34.8 их найд гэж байна. Тэгэхээр энэ байдлаар энэ үрийн эмзэг байдал чинь өөрөө их нэмэгдээд байдаг. Төсвийн ачаал дарамттан дээр нөлөөл үзүүлэх нөлөөлөл нь өөрөө нэмжигээр нэмэгдээд байдаг. Азийн хөгжлийн банкнаас дүгнэлт гаргасан байсан. Монгол улсын зээлийн үйлчлэгээний зардал экспортын орлогын 50% өдрлээ гэдэг. Дээрээс нь Монгол улсын засгийн газрын болон одоо Монгол банкны swap өгөлгийг одоо оролцуулаад Монгол улсын гадаад дээр дотоодынх нь нийт бүтээгдэхүүн 92% төрсэн байна. Тэгэхээр бид нар энэ дээр ер нь жоохон бодтойгоор үнэлт дүгнэлт өгөөд энэ төсвийнхаа хуулийг, төсвийнхаа зарчмыг хизэнээс ер нь мөрдөж эхлэх юм бэ? Төсвийн доктортой байлын тухай хууль 2010 онд батлагдсан. Сүүлийн 12 жилийн хугацаанд нэг л жил нь бид төсвийнхаа доктортой байдлын хуулийг дагаж мөрдөж ирснээс 11 жил нь бол тухайн жилийнхэн төсвөртөө нийцүүлээд төсвийнхэн доктортой байдлын хуулийг өөрчилдөг. Энэ буруу жишг, буруу хандлага бол ингээд үргэлжлээд яваад байна. Үй үйийн засгийн газар, аль ч засгийн газрын үед бид нар энэ асуудлыг дараагийнхан засгийн газартаа өвлүүлээд орхиод байдаг. Хин ч энэ дэр улс төрийн шийдэл гаргадаггүй, зориг гаргадаггүй. Одоо энэ үр зээлийн хэмжээ нэмэгдлээ. Цаашдаа өшөөч нэмэгдэх гээд байна. Тэгэхээр энэ бөмбөгөн томроод байдаг. Хизээ энэ ч нь одоо хагарах, цад үсрэх байдалд очих юм бэ? Төсөл байдал хүндрэхээр байна. Тэгэхээр би энэ дээр яг санал бол ер нь зөвхөн зээлийнхээ үлдэглээс тодорхой хувийг төлөх энэ стратегийг барьж болтгоо юм уу? Тавхан сал тавьчих. Өөрөө альж хамаа. Магадгүй бид нар энэ ковидын хүн цаг үе ч гэсэн магадгүй хүсээгүй тэр хүндрэлийг ер нь ард иргэдэд урайлж хагаад нэг жилийн өмнөөс зарлж хагаад ингэж хийж болтгоо юм уу? Алдагдал үрийн хэмжээг хязгаарлах бодлого барих гэдэг юм уу? Зөвхөн үр зээлийг дахин санхүүжүүлэх биш, эсвэл шин зээлээр солих биш, төлж эхлэхин тактик руу хийж болтгоо юм гэдэг асуудал байх гэдэг. Тэгэхээр энэ дээр сангийн сайд та бас нэг байр сууриа илэрхийлээч. Одоо яг зээлийн хүдэ бид нар 2021-с 24 оны хооронд жил бүр 1.1 найд төргийг төлөөд байгаа. Зээлийн хүдэ. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөөдөлтөө төсөв дээр үр зээлийн чинь дарамт нь өндөр байгаад байгааг нэг илэрхийл болоод. Орлого их өөдрөгө төсөлсөн байна. Хамнаат 2.1 нэг их найд гэсэн байна. Хувьцааны ноогдол шиг гэдэг юм уу те. Эргээл одоо бид бүгдийн яг үндсэндээ яг энэ Монгол улсын төсөв энэ эмзэг эдийн засгтай уулуурхаа салбараас хит хамааралтай. Энэ өсөлт тунгалтын мөчлөг дагсан энэ зүйл маань бол одоо яг хэвэрэл байгаад байдаг. Төсвийн алдагдал их байдаг. Улсын үр зээл өндөр байдаг. Төсвийн сахилга бат сул байдаг гэдэг юм уу. Одоо нөгөө бидний яриад байгаа төсвийн реформ шинжил гэдэг асуудлаа ер нь нэг жилийн өмнөөс нэг зарлж байгаад ингэж нэг хийж болтгоо юм. Заавалчгүй 24 ортол ингээд биднэрт хамааралгүй энэ засгийн газар болж лойл хамаалаг гэд хаяад байдаг. Энэ цаг мөч маань бол ингээд өнгөрөөд байна. Тэгэхээр цаашдаа бол энэ улсын төсөв эдийн засгүй яванда даахгүй байх хэмжээд очих гээд байна. Энэ дээр та бүх манас их ямар бодлоготой, ямар байр суурьтай байна вэ? Төсвийн ямар зарчим алдагдсныг хэлж байгаа юм би сайн ойлгосонгүй. Төсөв бүх зарчмаа бариад төсвийн хөрөө болон төсвийн доктортой хууль, төсвийн доктортой байлын тухай хуульд заасан цоо шаардлагуудаа хуулийн хүрээнд хангаад явж байгаа. За 2021 онд, 2022 онд ингээд бид ковид үеийн ийм том сорилтын дунд төсөв мөн явж байна. За 19 он дуустал бид дунд хугацаанд төсвийн доктортой байдлын хууль энэ тусгай шаардлагуудыг ягшталж маш сайн барьж ирсэн. Ялангуяа одоо өнгөрсөн 4 жил бид бүгэн сайн мэдж байгаа олон улсын валютын сантай хамтарсан хөтөлбөр, хөлбөрийн үр дүн хөтөлбөрөөс хойш маш сайн төсвийн сахилгуудтай явж ирсэн баг. Цаашд энэ байдлаараа бид үргэлжлэхэд бол төсөв болон улсын хурл энэ ер нь манай улс төр өөрөө ч бэлэн байсан. Ганц одоо Монгол улсын өмнө тулгарсан асуудал биш. Дэлхийн нийтийн өмнө энэ том одоо ковид гэдэг сорилт нийгэм эдийн засаг төсөв төр ирлээ. Мөнгөний бодлогууд төр ирлээ.
ингээд алдагдлаа нэмэх болон одоо бусад боломжит бүх их усруудаа дайчилж энэ хүнд үеийг улс орон бүр өөр өөрсдөө онцлогоор даван гарч байгаа. Даван гарч байгаа. За манай орны хувьд бол хит одоо гадаад секторас хамааралтай юм энзэг харьцангуй өөрсдөг чадвар суултаа ийм эдийн засгийн хувьд бид одоо алдагдлаа нэмж тодорхой хэмжээнд одоо төсвийн шаардлагуудаа хуулийн хүрээнд одоо нэгээс хоёр жил жигд хойшлуулж ийм орон зай үүсгэж энд одоо эдийн засгийн хүнд төсөл байдлыг давж гарахаас өөр аргагүй болж ирж байгаа. Ингээд алдагдал 5.1, 3.6, 2.4 гэсэн одоо ирэх 3 жилийн шат дараатай энэ хүрээнд алдагдлаа барьж байна. За дээрэс нь өрийн хязгаарыг мөн одоо 70, 65, 60 гэсэн энэ тусгай шаардлагуудын өрөөнд бариад явнаа. Бариад явна. За бүх боломжууд их усруудэ зээл төлөхөд зориулж болно. Зориулж болно. За тэгвэл урсгал зардлаа зөвхөн одоо санхүүжүүд бусад хөрөнгө оруулалтууд бүх зүйлээ хойшин тавьж яагаад ингэж явж болно. За тэгвэл манай эдийн засгийн үндсэндээ гацц зогсно. Бидний төсвийн хөрөнгө оруулалт болон бусад одоо хөрөнгөний зардлуудаараа дамжсан, урсгал зардлаараа мөн дамжсан эдийн засгээ тэлэх энэ мөчлөг сөрсөн энэ макро бодлогыг бид улгаас өөрөөр байхгүй. Энэ ч одоо том одоо эдийн засгийн утгаараа бол зөв ийм мөчлөг алхмаа гэж ингэж харж байгаа. Тийм учраас өрн дээр бол одоо арилжааны зорилготой шиг тийм шинэ хөрөнгө оруулалтуудын нэмэх зорилготоор гадаад өрийг нэмэхээс бид татгалзаж байгаа. Одоо байгаа өмнөх засгийн газруудын тавьсан энэ өрийг ялангуяа энэ 4 жил бол манай одоо яг энэ улс төрийн мөчлөг дотор бид хамгийн энэ сүүлийн 30 жил хамгийн их засгийн газрын өрийн дарамттай жил. 4.7 тэрбум доллар бид одоо төлөх ёстой юм байна. Энийг бид төсөлтөөс яагаад ч тэлж төлж одоо барахгүй. За энийг харин тодорхой хэмжээнд төсөв дотроо төлж чадхыг нь авч үлдэж төлөөд энэ жил жишээ нь 200 сая долларыг бид төсөлөөс төлж байна. Өнгөрсөн жил төллөө. За ирэх жил нэг 250 сая доллар орчмыг үндсэн төлбөрийг нь төлнө. За зээлийн хүүнд ингээд нийлээд нэг их найд гарын төгрөгийг төсөлтөөр төлөвсөн байгаа. Төлж чадах хэмжээнд нь төсөлтөөр төлөөд за бүстийг нь бол одоо тухайн жилийнх нь төсвийн дарамтыг нь багасгах замаар дунд урт хугацаанд өрөөдөө жигд одоо хойш нь шидэх. Ийм стратеги баримтлаад л ингээд явнаа. Тэгэхээр яг ямар төсвийн зарчим, ямар хууль гэж одоо асуудал бүгдөрөө л мэдчихэж шүү дээ. Төсвийн тогтвортой хуулийн тухай хууль. Энэ хуулийн хизэнээс цаашид хэрэгжүүлж их гэдэг болох юм. Хизэнээс хуультах нь нийцүүлдэг болох юм. Бүгдөрөө л орлого залга өдргөөр төсөөлдөг, тэрэндээ нийцүүл төсвийнхаа хуулийг өөрчилдөг. Доктортой байдлынхаа хуулийг зөрчдөг, тусгай шаардлагуудаа хангуулдаг гэх юм. Энэ нөхцөл байдал дээр бид нар жоохон үнэлдэнгүүлт хийгээд график төлөвлөгөө гаргая л даа гэдэг. Тэрнээс ингээд анзаараагүй юм шиг, сонсоогүй юм шиг, хараагүй юм шиг ингээд бүгдөө л чимэг явуудаж болохгүй болчиход шүү дээ. Тэгэхээр яг зүгээр бүсээ шангалахын бодлого дээр яг бид нар энэ алдагдал өрийн хэмжээг хязгаарлах гэдэг юм уу? Дахиад одоо юу гэдэг юм бид нар энэ оны 20 оны 12 сарын 31-ний байдлаар 27.9 байсан. 24-нд чи 34.8 их найд болох гэдэг наа. Энэ асуудлыг л яриад байгаа. Зээлийн хүүгийн дардлаа бид нэр бараг 20 үеийн төлчөө төсвөөсөө. Ямар тусгай шаардлагыг ямар байдлаар яаж зөрчсөн талаар та ямар ойлголттой вэ? Тэрийг яг хэлээч тоогоор. Одоогоор ямар ч байсан бид төсвийн өрөөнийхөө хүрээнд батлагдсан төсвийн өрөөнийхөө хүрээнд тусгай шаардлагуудынхаа хүрээнд төсвөө зохиогоод оруулж ирсэн байна. За та сая гадаад өр ярих гэж байгаа. Энэ бол Монгол улсын өр. Монгол улсын өр. Засгийн газар одоо хувийн секторын аж ахуйн нэгжүүдийн гадаад зээлийн өр төрөл санхүүгийн хариуцлага бол хүлээхгүй. А гадаад зээлийн хувьд бол засгийн газрын өрийн хувьд бол өрийн хэмжээ нэмэгдээгүй байгаа. Нэмэгдээгүй байгаа. За харин ч энэ жил өнгөрсөн жил ингээд номад төсөл энэ жилийн century bond-ын төслүүдийн үр дүнд манай гадаад засгийн газрын гадаад өрийн чанар сайжирсан байна. Зээлийн хүүн баг тодорхой хэмжээнд буурсан байна. Эндээс хэмнэлт гарч байна. Энэ жил хойдн жил одоо ирэх байсан 1 тэрбум 2 тэрбум долларын гадаад ковирусо яриад тодорхой асуудал учраас бид нарын төсвийн тэнцэл ашигтай эсвэл дотоодын нийт бүтээгдэхүүний 2% сэтрэхгүй байх ч гэдэг юм уу? Гадаад өрзөө 40% сэтрүүлэхгүй байх ч гэдэг юм уу? Төсвийн доктортой байдлын зарчмуудыг төсөв оруулж ирэхээс өмнө төсвийн хүрээнийхэн мэдгдлийн хүрээнд байнгын өөрчлөлтөө тийм. Би зүгээр хинэгний буруутах гэдэг асуудал биш л дээ. Энэ олон жилийнхэн буруу хандлагаасаа, буруу зарчмаасаа бүгдөө салъя.
магадгүй одоо юу гэдэг ирэх 3 4 5 жилийн хугацаанд ч гэдэг юм уу график төлөвлөгөө гаргаж хагаад үе шаттайгаар энэ засгийн газрын үр зээлийг төлөх стратеги баримтлуулах яасан юм бэ гэдэг. Одоо энэ бөмбөгч нөрөө жилээс жил томроод байна шүү дээ. Өнгөрсөн жил 27.9 байсан. Та бүхний оруулж ирсэн төсвийн хүрээний мэдээлэл дээр 34.8 байна. Тэгэл энэ дээр зүгээр зөргөттэйгээр л их хурл дээрээч тэр засаг дээрээч тэр ярьж байгаа нэг устрын шийдэл гаргая л гэдэг асуудал яриад байгаа. А тэгэхгүй бидний үед хамаагүй дараагийн засгийн газар гэж чулуудад таяад байдаг бөмбөг бол өөрөө томроод байна л гэдэг асуудал яриад байгаа.